Монголын үйлдвэрч нэвлэх холбооноос өнгөрсөн оны 4 дугаар удирдлагаас эхлэн хөдөлмөр нийгмийн хамгааллын тулгуурч буй шийдвэрлэх шаардлагатай асуудлаар улсын хурал засгийн газарт удаа дараа шаардлага мэдээлэл хүргүүлж байсан. За гэвч одоо хүртэл шийдэгдээгүй хэвээр байгаа. Тэгвэл өнөөдөр дахин улсын хурал засгийн газарт үндсэн 3 чиглэлийн шаардлагыг хатуу байр суурьтаар хүргүүлж байгаахан мэдгдлээ. Тодорхойлбол тус шаардлагад 1-дүгээрт нийгмийн даатгалын шимтрлийг 2020 он хүртэл 5 хуваар нэмэгдүүлсэн шийдвэрийг цуцлах. 2-дүгээрт тэтгэврийг дараалсан 5 жилийн дундаж цалинх үсээр тогтоодог байсныг 2019 онд 6, 2020 онд 7 жил болгосон шийдвэрийг цуцлах. 3-дүгээрт банкны зээлийн хүүг бууруулах зэргийг тусгасан байна. Нийгмийн даатгалын сан 2018 оны 12 сарын 31-ний байдлаар 247 тэрбум төгрөгийн ашигтай гарсан. Эрүүл мэндийн даатгалын сан 110.6 тэрбум төгрөгийн ашигтай гарсан. Ийм байхад нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх ямар ч шаардлага байхгүй. Өнөөдөр бол нийгмийн даатгалын сан алдагдaltaй байгаа бол энийг нэмэгдүүлэх тухай бол ярьж болох байх. 6-7 жил болгоод бодоход одоо хувь хүн дэтгүрт гарахад ямар хохирлттай байна вэ гэдгийг бид тооцоолж үзсэн. Тэгэхэд ингээд дэтгүрт гарахад 6-7 жилээр одоо тооцоход хувь хүндээ дэтгүрийн одоо хувь хэмжээ 40-50 мянган төгрөг дутуу одоо олгохдох ийм одоо тэтгэвэр тогтоох ийм нөхцөл байдал үүсчих юм аа. Өнөөдөр тэтгэврийн хувь хэмжээ бол харьцангуй доогуур байгаа шүү дээ. Цэцэрлэгийн салбар, шинэ ухааны салбарын төрийн үйлчлэгээний албаагчдын цалин бол 1.5% нэмэгдэх ийм л байдалтай бол цалин нэмэгцээ. Энэ дээр бол засгийн газрын зүгээс, манай холбооны зүгээс албан ёсоор шаардлага тавьсан. Энд бол тодорхой хариу бол эргүүлээгүй байгаа. Бид шаардлагатай гэвэл одоо бас энэ хөтөлбөрийн хамтын маргаанаа үргэлжлүүлэх, тэмцлийн үйл ажиллагаанд орох ийм шаардлага бол тулгарсан байгаа гэдгийг хэвлэл мэдээллээр дамжуулаад олон нийтэд одоо хүргэх ийм хүсэлтэй байна. Дээрх шаардлагуудыг яралтай шийдвэрлэхгүй бол эмч, багш, төрийн албан хаагчдгээд ингээи ажилчны жагсаж, тэмцэж байж нэмэгдүүлсэн багахан цалин татвар шимтгэл зээлийн хүнд урсаж эцэст нь тэтгэврээч бодитор тогтоодгож чадахгүй нөхцөл үүсэж байгаа учраас шаардлагынхаа хариуг улсын хурал засгийн газраас нэгж шаардлагатай бол дараа дараагийн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлнэ гэдгээр хэлж өгсөн юм.